Намайг Олонбаяр Огтон гэдэг. Одоогоор Thunder Biject дээр харьяалж бичлэгээ хийж байгаа. Одоо 17 настай. Би анх Хулан багш дээрээ 2023 онд яг жижиг бэлтгэл хийх гээд орж ирж байсан. Тий. Түүнээс хойш одоо Хулан багш дээрээ бэлтгэл тамгартай явж байна. Хулан багш дээрээ жижиг хичээлээд одоо янз бүрийн AJP-ийн оноолох тэмцээнүүд алтан мөнгө, хүрэл медаль, Зүүн Азийн аваргаас мөнгө, сая Таиланд улсын Азийн аваргаас Не-ваза дөрвөлтөнд 5 дугаар байр, файтинг дөрвөлтөнд хүрэл медаль хүртсэн. Ийм амжилттай явж байна. Манай багш ер нь бол найз шиг, ээж шиг ер нь бол их төгс хүн. Тэгээ өөрөө ч сайн барилддаг. Одоо ингээд жирэмсэн хүүхдээ гаргах гээд ер нь их бэлтгэлтэй ч хамрагдаж чадахгүй явж байгаа. Тэгээ багштайгаа өрнүүлсэн хамгийн гоё туршилт гэвэл сая Таиланд болсон Ази аварга болов. Тийм л их гоё туршилт бүрүүлсэн дээ. За, сайн байцгаана уу, намайг Тандар биш тамирчин Мягмар Түмэнжаргал гэдэг байгаа. Одоо яг гэрэл төслийн хүрээнд буюу Оюулга компани төслөөр орж ирж байсан. Яг гэрэл төслөөр орно гэж байхад манай анги тийм сугалаа явагдчихсан гэх юм уу нэрсээр. Тэгээд нэрсээ сугалаа явж байхад ингээ нийгмийн ажилтан орж ирээд тийм спорт байна, явах хүүхэд байна уу? Манай ангийн хүүхдүүд бүгдээрээ ер нь бол аймар явахыг хүссэн. Яг би тэр дундаа ч гэсэн яг адилхан яг нэр нь аймар сонирхолтой ер нь яг тийм зодоон ч юм уу одоо яг UFC яг тиймэрхүү л нэг спорт байх гэсэн ер нь цаанаа тийм нэг сонирхол байсан болохоос тухайн үед яг гараа өргөөд тэгээд яг тэр олон хүүхдүүд дундаас бүх хүүхдийн нэрсийг бичээд тэгээд малгай тэрийг сугалахад ингээд миний нэр гарч ирж байсан. Яг ингээд бид 38 хүүхдээс гарч ирж байсан болохоор би яг тухай бүр яг энэ спортод илүү орж ирсэн баяртай. Яг манай багш яг тийм зан ааш гэх юм бол хэтэрхий яг нэг юманд аймар тууштай, бас төлөвч. Яг энэндээ хүрнэ дээ гэсэн бол заавал тийм хүрч сэтгэл санаа яг тийм амардаг юм шиг санагдсан. Тэгээд ер нь бол яг миний хоёр дахь ээж гэж хэлж болно. Бас миний яг бүх юмны сэтгэл зүйч, бүх юм минь заа зөвлөдөг, ойлгохгүй байхад хүртэл ингээд наад чи яг ингэнэ гэж зааж байдаг. Би жоохон юмыг жоохон удаан ойлгочихдог болохоор яг Хулан багш бүр яг энийхт надад илүү яг сайн зааж өгдөг.